Дэлхийн монголчуудын МЖЛ радио нэг тусал. МЖЛ радио нэг туслыг авлигатай тэмцэх газрын урчлан сэргийлэх соён гэгэрүүлэх хэлтсээс хүргэж байна. Монгол хэлний тайлбар толбичигт хэл хавхуул гэдэг нь хувийн үйл хэрэгээ биелүүлэхийн тулд бусдад аргадан өгөх идиом, мөнгө төгрөг гэж тайлбарсан байна. Харин шан харамж гэдэг нь албан үүргээ зохих ёсоор биелүүлснийхээ төлөө тухайн этгээдийг хуваараа урамшуулан шагнахыг хэлнэ. Та хэл хавхуул, шан харамж гэдгийг юу гэж ойлгодог вэ? Ер нь бол нэг бусдад авилга өгч байгаа үйлдэл гэж ойлгодог шүү дээ. Энэ ойч хоёулаа л авилгын төрөл юм шүү. Шан харамж гэхээр ажлаа бүтээлгэснийхээ төлөө мөнгө ямар нэг юм өгөхийг хэлэх бах. Хэл хавхуулыг энгийнээр тайлбарлавал албан тушаал болон эрх мэдэлтэй хүнд бэлэн мөнгө, тодорхой үн шингэсэн хүний хэрэгцээ болон санаа сэтгэлийг дүүргэж чадхуйц тодорхой төрлийн материаллаг илзүүлс өгч өөртөө ашигтай шийдвэр гаргуулах, үн төлбөргүй үйлчлэгэнд хамрагдах, гэр бүл болон ойр дотны хондоо хөнгөлөлт үзүүлэх зэрэг эдийн хэлбэртэй байдаг. Харин ажил бүтээж өгсөнд баярлалаа хэмээн аливаа хэлбрээр бэлэг, санхүүгийн дэмжлэг үзүүлэх нь шан харамж өгөхийн нэг жишээ юм. Хэл хавхуул, шан харамжийн шинжтэй энэ мэт үйлдэлүүдийг хамарсан өргөн хүрээтэй ойлголт бол авилга юм. МЖЛ радио нэг туслыг авлигатай тэмцэх газрын урчлан сэргийлэх соён гэгэрүүлэх хэлтсээс хүргэлээ.